За, энэ бас янзын амьтан байна. Дуу шуу энэ тэр. За, энэ бас дараагийн гараан дээр бас гарахаар байна. Ерөнхийдөө тест гараанууд дандаа үргэлжлээд явж байна. За, манай адилхан 2-0 турбо. За, доороо бас хийргүүлээд гараа явлаа да. За, аль нь харагдаж байна? За, ер нь нэг ялгаагүй л байна да. Хоёулаа л адилхан. Нэг жоохон 2 3 метрийн зайтай зөрүүтэй. За, эндээс мотор нь хэд билээ? 3500. 3500 хос турбо буюу twin турботой. Ford Raptor хэд билээ энэ чи? Generation 2. Generation 2 юм биш үү? Ford Raptor Generation 2. За, тэгээд энэтэй 2.0 турбо. Эй, дуу шуу муу бол бас л. За, энэ хоёр ч бас л үзэж чинь да. За, Ford Raptor илэрхийлээд тэр орой дээрээ мэдээж түрүүлээ гараачлөө. За, гоё юм, гоё юм, гоё юм. За, дараагийн хоёр хоёулаа адилхан 2.0 турбо 300. За, энэ хоёрыг гарааг нэг хараадах тий. За, янз байна. За, дараа нь бас дахиад нэг бас 300 гарах ч байна. За, 300-нуудын нэг давуу тал нэг юм элдэв янзын дуу чимээ байхгүй. Ямар ч дуугүй л байна л да. Зүгээр ингээл сүнхээр гараач. За, адилхан хоёулаа 2.0 турбо. За, улаан илүүрхээ явчлаа. За, эдгээр бол ер нь нэг ийм аймар бие биенийгээ давамгайж түрүүлж байгаа зүйл бол ер нь харагдахгүй байна. Зүгээр нэг ганц 2 метрийн зайтай л харагдчих. За, Саарл болон Алдар Seven Park гэж яриад байгаа. Айхтар хуулгатай хоёр. Энэ хоёр бас халз үзэж байна. За, гараад явчлаа хоёулаа. Хоёулаа адилхан 2.0 турботой. Бензин 100 бензин машинууд. За, баруун талын Seven Park илүүрхчлээ. Нэг 2 метрийн зайтай. За, дараа нь байраа солиод саяны Ford Raptor Generation 2 2.0 турботой танк 302. За, энэ хоёрын гарааг хараад хэвдлээ те. За, 300 гараа явцсан. За, араас нь Ford Raptor маань. За, жоохон бөгсөө хаяж байна. За, танк 300 20 турбо түрүүлчлээ. За, ер нь гараагаар нь бодох юм бол ингээд нэг нэг харьцаатай. Тэр мэдээж хэрвээ яг үндсэн official уралдаан эхлэхэд мэдээж цагаар нь аль нь түрүүлснийг нь шалгаруулаа явчихна. За, янз юм байна да. Тэгээд хүмүүс ирсэн. Айгуу гоё өдөрлөг болж байна. Тест гараанууд айгуу гоё байна. Мэдээж ингээд замуудаа зам амаа айгуу гоё. Тестлээд үзчихлээ энэ чи. 300 метр зайд ер нь бол уралдаж байна да. За, дараагийн гараа юу болж байна? Дараагийн машинууд байна. За, саяны Ford Raptor Generation 2-тоо дахиад 2.0 турботой Саарл танк 300. Энэ хоёрын гарааг нэг үзэтгэе те. За, тест. Бас гоё явж байна. Янзтай байна. Энэ талаар нь цувуулаад хэд явуулчмаар юм. Нэг нөгөө талаар нөө. Сайхан багцаагаа аваад тэгэл замаа мэдэрч. За, энэ хоёрын гарааг нэг хальт харъя те. За, Ford Raptor маань ялчгүй бөгс хөнгөдөж байна. Бөгсөө хөнгөдөөд мэдээж нэг ганц 2 секундын delay гарч байна. За, 2-0 турботой 300 түрүүлчлээ. Одоо шууд байрын солиор гаргachмаар юм байна. Тэгээд хэн бас илэрх нь хэдүүлээ харчи те. Гоё юм уу тэгээд. Яаж яах цагаагаар бас аймар гоё юм. За, манай алдарт Бодонгийн нүүр царай special загвар Pikachu шар танк 300 бас гарч үзэх гээд тест хийх гээд явж байна. За, Maxis-ийн 35 инчийн шавар цасны айхтар дугуйтай. За, тэр хоёрыг нэг дахиад нэг эргээд гарааг нэг бас гаргаа үзчихмээр л юм байна. За, тэнд ирж байна да манай хоёр. За, байраа солиод нэг гаръя. Арцган дугуйтай машинаараа энэ талаар гоё явуулмаар байна. Яг гоо байр солиод явах болохоор асуудалгүй байх уу? За, дахиад саяны 300 саяны Ford Raptor Generation 2 энэ хоёр маань бас гарах чинь 2.0 турбо. За, энэ энэ чинь мотор нь хэдтэй мотор билээ? 3500 хос турбо. 3500 twin турбо 2.0 турбо. За, гарсан. За, энэ дээр бол илүүрхэх юм байхгүй. Ер нь ан маань алдчихээн да энэ хоёр. За, мэдээж жоохон хурд аваад эхлэнгүүт Ford Raptor түрүүлээд явчлаа баруун талдаа. Ойролцоогоор нэг 10 15 метрийн зайтай гарч байна. За, ер нь бол ингээд байр солих дээр бол нэг нэг харьцаатай гэж тооцох юм бол цагаар нь хэмжээд хэн ялагч болохыг бол шийдчих болохоор байна. За, нэг талынх нь зам мэдээ жоохон цастай байгаад байна. Нөгөө талдаа хуурай ер нь харагдаад байна. За, дараагийнх нь танк 500 та тест гараа. Энд бас гарч байна. Танк 500. Хөдөлгүүр нь хэдтэй байлаа? 3-0 шүү дээ. За, 3-0 twin turbo. Тэгээ plug-in hybrid. 1 2 2-0 turbo, 3000 twin turbo plug-in hybrid. За, танк 500 ер нь дунд хэсгээс илүүрхээд явчлаа да. За, тэгээ түрүүлж байхыг харах юм бол танк 500 түрүүлчлээ. За, Seven Park танк 300 2.0 turbo. За, Top 2-ын Iron Cavalry. За, топ 2 тоногтой за танк 300 2.0 turbo. Хоёулаа адилхан 2.0 turbo, 2.0 turbo. 2 3. За, тэнд хаяал явчлаа. За, наад талдаа жоохон бүксээ хаяж байна. За, улаан уу? Улаан илүүрх гээд байна даа энэ. За, ер нь бол улаан юм байна да. За, минь улаан байна. Энэ зүүн талынхаа зам дээр улаан илүүрх чинь. За, баруун тал дээр бол бүр илүүрхэхээр харагдаж байгаа шиг юм да. За, дараагийн машин. За, танк 502 маань байраа солихч. За, дандаа тест гараанууд үргэлжлээд явж байна. Танк 500. 3000 twin turbo plug-in hybrid цаана 2.0 турботой танк 302. За, дугуйны хээнүүдийн хувьд бол за бараг л ялгаагүй шахуу дугуйтай байна лээ. За, тэр дээшээ гараад явсан. Одоо харъя. За, замынхаа дундаас за яг адилхан явж байна. Замын тал хүртэл яг адилхан явж байна. За, замын тал өнгөрж явж байгаад зүүн талдаа буюу танк 500 түрүүлчлээ. За, бас жоохон моторын ялгааг бол гаргаж чадж байна танк 500. Бас гоё юм. За, тест гараа. За, цаад талынх нь танк 700 эмэгтэй жолооч шүү дээ. Наад талынх нь эрэгтэй. Хоёулаа 3000 twin turbo шүү дээ. За, явсан. За, манай эмэгтэй жолооч маань замаасаа хальж байна. За, буцаа замдаа орсоо. За, мэдээж анх удаа ингэж гарч байгаа болохоор бас туршлага бас нэлээ хэрэгтэй. Гэхдээ гоё үзэж байна өө. За, бид хэдийн өнөөдрийн зохиож байгаа ивент энэхүү талбай дээр ирсэн бас эхлэх гээд бэлтгэл ажлуудаа хийгээ тест гараануудаа хийж байна. За, Будаа авторид болон Great Wall Mongolia гээд танкийн бас борлуулагч нар маань бас бүгдээрээ нэгдсэн ингээд автомашинтайгаа ирсэн байна. За, би бас гоё оффроуд үдэрлэгийн тэ гоё контент влог ингээд хийгээд эхлүүлээд явж шүү. За, мэдээж тест гараанууд энэхүү байрлалаас бас 2 2-оороо тийш нэг 300-аас 400 м газар уралдана. За, танк 700-аар бас тест гараа хийгээд дээшээ бас бөхсөх газраа бас тестлээ чеклээд байж байна энэ хүмүүс. За, хэдүүлээд ийшээ яваад өөр юу байна сонирхъя. За, энэгээр ямар ямар бас танкууд ирсэн байна бас харъя. Top 2 тоногтой 300-нууд байна, танк 700 байна. Mars City, Cyber Guard. За, бүх төрлөөрөө л байна да. За, энэ хоогоор манай бас танкууд ч ирэхэд бас их гоё бас Castle Blue гэдээ бас гоё автомашин чиргүүл борлуулдаг бас манай найзууд маань бас ирсэн байна. За, ийшээ ингээд ер нь бол болж байгаа газар нөгөө аргунт даваал айгуу гоё газар хийж байгаа. За, энд манай нэг бас нэг янзын гоё бас борлуулалтанд гарсан нэг гоё 300 бас ирсэн явж байна. Тоног энэ тэр бас царайлагдсан шүү дээ энэ ч одоо. За, тэгээд ийшээ Great Wall Mongolia-гийн танкны бас бүүтүүд маань энд байна. За, тэгээд өнөөдрийн энэхүү ивентэд бас зөндөө хүмүүс ирэх байхаа. За, нэг влог маягийн юм хийгээд явж байна. Сайн байна уу, найз? Юу яцгаана? За, өнөөдөр гарах уу жигээрээ? За, мэдэхгүй байна. Бас нэг ганц хоёр нэг танктай гараад нэг. Бас үзчихээс нэг хүмүүсийн хамгийн их хүзүү хүлээдэг бас гоё зүйлүүд байгаа шүү дээ. Ялангуяа нөгөө бид хэдийн мэддэг дэлхийд дархлагдсан машинуудтай танкууд бас гарахад энэ дээр бас үзэхүү үзнэ үстэй. Олон гарна шүү дээ. За. Манай Бэхээ гээд та нар мэдэндээ сошиалар Power Unity гээд айхтар патролууд унаад яваад идэг. Найз маань бас ирсэн байна. За бас энэ байна те Тулгаа байна. Бас адилхан Power Unity-гийн гишүүн бас айхтар патролтой нэг шар аймар патролууд унаад яваад байдаг чи одоо энэ шүү те. Чи унаад үзчих тийм үү? Алив найз минь хойшоо түр сууж байгаа ш. Влогоороо нэг V8-ийн ахрах чимээг нэг хэдүүлээ үзье. Чи унаа яваа. Тэгээ тойрч өдөр. За тэгээ тойроод. Хэдүүлээ нэг Би верэх үү? Би наадах. Ой, манай ус аймар хааслахгүй зүгээр ингэсгээл гоё. Гоё ингээд. За алдарт Mercedes-Benz AMG V8 Twin Turbo бас азарга антай. Яа, тэр чимээ мэмээг сонсч байна уу? Аа, баслаа. За нэг V8-ийн чимээг сонсох юм. За бодвол энэ 300 гарах юм байна. За сайн байна уу? Сайн явж гин үү? За гарах юм өстэй надтай. Шинэ ингэхэд юм юмд бэлэн байгаа. Тохиргоо мохиргоонд бэлэн байгаа. За нэг хайлт гараад үзье. За бэлэн үү? За бүсээ зүүчихье. За. За 3 тоолшоо. Дэлийн арилгацаарай. За 1 2 3. За мэдээж V8 twin turbo шүү дээ. Явсаа. За бас л. Тэ Iron Cobbler-ийн тоногтой 300 бас гарч үзлээ. Бас гоё юм аа энэ. Ялангуяа нөгөө дуу чимээ нь өөрөө хэвээ яндангийн архирах тэ арааталлаг дуу бол бас үнэн гоё. За тэгээ манай Бэхээ найзын Power Unity-гийн маань машин байгаа. За бас чимээ мэмээ бол гоё нөгөө дуу шуу бол бас үнэн гоё. Энд бас тест гаруунуудыг хийж байна. 2 300 2 0 турбо. За ер нь бол ялгаагүй л адилхан гарч байна даа. За тэгээ өнөөдрийн бас влогоор бас гоё жоохон сонирхолтой байх үүднээс бас жигээр бас гарч үзлээ. За тэгээд энэгээр манай залуучууд бас бүгдээрээ цуглацгаачихсан байж байна. Бас хүмүүс маань бас ирж байна. За бас V8-ийн мотор ч бас лазарга юм аа. V8 ч яах та. 2-0-тэй. 2-0-той V8-аар үзэж байна. За мэдээж ганц үзэх машин тэр хос зүрхтэн байна. Одоо тэр бол одоо тийм ээ тий. Гэхдээ яалчгүй нөгөө мотор хүчтэй болохоор дугуй жоохон хий эргээд байгаа шиг байна. Би бол тэгж анзаарлаа сая. Яалчгүй тэгээд мэдээж Плаг гарцвал та бараг хөнөөл дээ. Тэр плагийг дууд, тэрийг дууд, тэр хос зүрхтнийг дууд. Би тэрийг дуудаж байна. Тэрийг одоо тэрнтэй нэг гараад үзчихвэл үзчихье. За тэгээд мэдээж энэгээр тойроод сайхан гоё влогийнхоо контентыг бас үргэлжлүүлээд явъя. Тэгэхэд өнөөдрийн оффроуд өдөрлөг бас гоё байна. Энэ хажууд V6 TV турбо танк 330 зогсож байна. За тэгээд миний унаж байгаа мэдээж V8 4000 G байна. За тэгээд энэтэй нэг хальт тест гараа хийгээд үзье. За би бэлэн. За бэлэн. Бэлэн бэлэн. Бэлэн. За 3 тоол шүү. За. 1 2 3. За бас үзэлцэж байна даа. Ичи шүү дээ. Үу. Яа яа. За бас л үнэн гоё байна гоё. Нилээ хэрц. ингээд тэр чигээрээ танк 300-нууд бас байна. Аймар байна, аймар байна. Би яах вэ? Тэгээ сая бас ингээ хажуудаа камер мамер барьцсан байгаа болохоор бас тэгж их бас гიშгсэнгүү гэж худлаа ярихгүй. Яг нөгөө нэг хүч аягүй өндөр болохоор яалчгүй илүү гიშгчээр хий эргээд байгаа нь бол мэдрэгдээд байна л даа. За тэгээд өнөөдрийн влог нэг иймэрхүү байна. За найз минь баярлалаа маа. Болцсон уу? Бас л азаргалж байна. Жоохон гიშгсэнгүй би. Угаасаа хий эргэж байгаа нь илт мэдэгдэж байна. Намайг яг хаа Хаврын гараад байгаа. Тэгээ нэг бичлэг. За тэгээ манай угаасаа влог хийгээ явчих. Үргэлжлүүлээ явчих. За. За энийг нэг гарахыг хэдүүлээ харч та. За 4000 V8 Twin Turbo. За hybrid манай хос зүрхтэй араатан гэж яриад байгаа. Танк 300 2.0 turbo hybrid. За энэ хоёрын гарааг нэг хэдүүлээ бичээд аваадах юм. Энэ бол өстө үнэхээр солиотойгоо гараа тест гараа авах болно. За байж байгаарай бичлэгээ шүү манайхаа. Нэгэн дохиогоо өгөөрэй. Дохио өгөөрэй яа. За 2.0 turbo hybrid V8 Twin Turbo. За G500 байна. За тэгээ хажуу талд нь мэдээж 2.0 турботой танк 300. За мэдээж ихтэй hybrid хос зүрхтэй гэж яриад байгаа бид. За 2.0 турбо 4000 турбо хоёр гарсан. За бас алдчихээн да энэ хоёр ч. За G илүүрхчлээ дээ. За зам солиод нэг гарч бас үзэх юм байна. Эхний гараан дээр бол яг замынхаа байрлалаар бол G ер нь гараа хүртэл бол барай хүртэл бол түрүүлж байна. За гадаа нэмэх 1 градус гэдэг байгаа шүү дээ. Аймар гоё дулаахан байна. За саяны хоёр маань байраа солиод гараагаа байраа солиод үзэгч байна. За тэгээд одоо яг байраа солиход хэн түрүүлж гарах нь нэг хараадах юм. За мэдээж наад талдаа 2.0 турботой hybrid танк орцсон. Цаад талдаа V8 4000 twin турбо. За 300 бүр илүүхээ явчлоо. За байр солонгууд мэдээж айгүй илт давуугаар 300 гараа явчлаа. За өмнөх дээрээ бол мэдээж G гэхдээ энэ хоёрын зай бас нэлээ холдчихж шүү. Танк 300 hybrid. Одоо мэдээж тэгээд хоёулаа байр солиод хоёулаа нэг нэг болцсон чинь мэдээж хамгийн богино цагаар нь хэмжээл хэн нэлээг шалгачих болох байхаа. За тэгээ ийшээ юу үзье. За тэгээд хамтрагч байгууллага, хамтарч ивент зохиож байгаа бас гоё гоё газрууд энд байна. Тугуудаа зооцсон. Хоёр хоёророо гараанууд эхлэхээр байна. За энэгээр бас айгүй гоё гоё тоногтой 300-нууд байна. За саяны хоёр бас уруудаад орж ирж чинь тий. За hybrid. Манай энэ 300-ын жолооч бас азар гамтан байгаа. Энэ чинь угаасаа бас нэлээ бас л явдаг залуу байгаад байгаа. Машиныг бол бас л мэдрэмжтэй унадаг залуу та. За энэгээр ингээд тоногтой байна. Манай Stage 2 тоногтой бас саарл бас 300 энд зогсож байна. За манай Pikachu алдарт шар 300 бас энд байна. За Cyber Guard бас тоногтой бас янзын сайхан явдаг. 300 бас энд зогсож байна. За танк 330 Монгол ганц байгаа V6 бас энд зогсож байна. За Cyber City бас энд байна. За Top 2-ын бас limited загварууд байна. За ингээд дандаа ер нь гоё special хэдүүдүүд бүгд дандаа тоногтой 300-нууд. Iron Cavalry бас энд байна. Энэ бас янз ид байгаа. За ийшээ бас ялгаагүй бас л гоё гоё танк тоногтой танкууд байна. За энэ танк 700 байна. За танк 700 байна. Бас карбон оруулга тэртэй тэр чигээр нь оффроуд болгоцсон танк 700 харагдаж байна. Танк 700-ны мотор ер нь бол 3000 twin turbo plug-in hybrid-үүд. За энэ бас нэлээн гоё өндөр танк 300 байна. За цагаан бас стокороо байгаа 300 ирсэн байна. Тэр хойгуур ямар юунууд байна. За бас тэгээ хүмүүс бас ирсэн ирээл байгаа юм байна. За тэр хойно танк 500 харагдаж байна. За тест энэ хоёр. За энэ хоёр бас адилхан хоёулаа 2.0 турбо 2 300 гараа тест гараа хийж үзэж байна. За ер нь нэг юм жолооч нөгөө дохио өгөхөд хөлийн нөгөө дэлээд яг дохио өгөнгүүт гიშгэж гэнэ үү эсвэл нөгөөх нь хаазаа жоохон нэмээд гарахад бэлдэж гэнэ үү торомц гიშгээд гээд ер нь нэг тиймэрхүү нэг хэдэн үл ялиг зүйлүүдийн зөрөөнөөс болоод бас машин урд хойноо гарах тохиолдол бас харагдаж байна. За тэгээ манай саарл 300-нд бас нэг тест гараа хийх гэж зогсож байна. За хар 300, улаан 302 тест гараа хийх гээд байж байна. За энд бас манай хүмүүс ирсэн. Байж байна. За Бодоо автотрейдээс борлуулагдсан 300 байна даа. За хоёулаа адилхан 35 инчийн дугуйнуудтай. За явсаа. За улаан. Улаан илүү явчлөө. Улаан илүү байна. Гэхдээ бас нэлээн зайтай болохоор бас тэр орой дээр гарч ижил мэдээж хэн илүү гарна. За мэдээж улаан байна. За танк 500 хөнгөн гараа явж шүү бас. За тийшээ буудаа явчлөө. За танк 500 илүүрхлээ гэж. За. Харин яг тэглээ те. За дараагийн. За хоёулаа адилхан 2-0 турботой 2 танк 300 байна. За энэ хоёрын тест гарааг бас хараадах юм. За хоёулаа адилхан 2-0 турбо танк 300. За явсаа. За наадлынх нь танк 300 2-0 турбо илүүрхэж байна. За энэ муу ялгаагүй 2-0 турботой. За тоноглолуудаас нь харах юм бол дандаа Кеминий амортизатор бүрштэй 35 инчийн пулийн обод дугуйтай айгуу гоё байна. За сайн байна уу? За машин ямар байна? Оо янз юм байна уу? Янз юм байна уу? Ер нь сэтгэгдэл хэр байна? Ер нь тэгэл хэлэх үг байх. Хэлэх үг байхгүй байна уу? За. За манай 2-0 турботой яг адилхан хоёр гоё. 300 яг одоо гарах чинь саарл. За хоёулаа адилхан бас Болонгоос борлуулагдсан машинууд байна. Танкууд байна. Дандаа спорт гоё тоногуудтай. За наадлын хар 2-0 турботой 300 илүүрхэж байна. За төлөв дөрвөлээ гарцсан. Ер нь бол ан маань үзээд орой дээр нь гарч байна. Энэ хоёр бол яг л адилхан маань. Дугуйны зөрөөш гарахгүй байна яг үнэндээ. Энэ хоёр бол өстө маш гоё гарлаа да. За тэгээ дийшээ бас хүмүүс ирцгээж байна, цуглаж байна. За энэ улаан бол бас л үзээтэй юм байна дөө. Бас хэд хэд гарч шүү тий. За сайн байна уу? Машины чинь хөдөлгүүр хэдтэй? 2-0 турбо. 2-0 турбо. Урагшаа 8. Урагшаа 8. За. Айгуу гоё топ 2-ын тоногтой гоё 300 байна. За тэгээд дугуй All Terrain-ы ET дугуйтан байна. За хэний хувьд за нэг иймэрхүү. Гэхдээ гадаа дулаахан байгаа болохоор бас цас мас хайлцсан айгуу гоё нөө. За тэгээд энүүгээр бас хүмүүс бас ирээд үзэж байна. Тэнд бас сайхан хоол цай май те. Ингээд хамтарч байгууллагууд тугаа зооцсон. За нэг ойролцоогоор нэг 300 м зайд юм уу да. Хүмүүс ингээ хоёр хоёроороо гарч байна. За манай залуучууд бас ингээ тест хийгээд явж байна. За энэ бас нэг гоё 300 таа байна. Ивентэд оролцож байгаа залуучуудын нэг Бодоо автрээдээс борлуулагдсан бас машин харагдаж байгаа шиг байна. За ингээ 2 300. Хоёулаа адилхан 2-0 турбо 2-0 турбо. За дугуйны хувьд бол жоохон өөр байна. Энэ өвлийн зөөлөн хийтэй дугуйтай байна. За хоёулаа тэр дээшээ гараа явсан. Аль нь вэ? За баруун талынх нь хар 300 илүү явж байна. Жоохон нэг 2 3 метрийн урд. Гэхдээ ер нь бол нэг мотор яг адилхан болохоор ялгаагүй байна да. За дараагийн 300. За. За юу байна ахын дүү? За машин ямар байна? Гоё. Гоё нөө. Моторын чинь мотор гинэ. Нөгөө юу асууя гэж бодож илээ. Хэд мотортой байлаа? Энэ 2-0. За 2-0 турбо. За салон малон бол үнэн чамай энэ чадаар. Янзын гоё. Тэр чигээр хянах мянах энэ тэр. Энэ нэг гоё юм байгаад байгаа юм. За тэгээ спорт амортизатор өндөрлөгөө, тэвшний өндөрлөгөө энэ тэр гэдэг. За тэнд нэг Ford Raptor ирсэн бас үзэж биш бай. Бас дуу шуу бол бас ганган байна да. За энд манай бас Бодонгийн борлуулагдсан бас нэг гоё 300. За ер нь бол дандаа 2-0 турбонууд байгаа. Эндээс мэдээж хайлайтууд нь танк 700, танк 300 хайбридүүд байгаа. За танк 500, танк 500. За баруун талын танк 500. Зам нөгөө тал нь арай гоё байна л та. За бас л явж байна да. За би энэ хавьд бууя. За бас гоё явж байна уу янзтай байна. Хоёр танк 500. Байраа сольж байгаа нэг үзвэл бас арай өөр гоё юм гарах юм байна тий. За мань юмуд аваад. Буугаадах юм. За 2026 оны энэ цастаа бараг хамгийн сүүлийн оффроуд өдөрлөг бараг өнөөдөр ингээд тохиож байгаа шиг. Гадаа бараг нэмэх 2 3 градус байх шиг байна да. За энд адилхан танк 300, 20 турбо, саарл, улаан хоёр байна. За хаста цаг агаарын хувьд бол хаста аймар гоё байна даа. За тэнд манай Пикачу шар уулууд бас л мацчин дайд байна. Янзын явж штэ тэр доороос. Одоо чи ингээ бүр тэр доороос гарч байгаа штэ. За тэгээд автомашинууд бас нилээ ирж байна, цуглацгааж байна. За цаг агаар айгуу гоё байна. Хүмүүс бас зөндөө ирсэн байна. За БАВ 212 20 турбо. За танк 300 бас адилхан 20 турбо 2 гарч байгаа юм байна даа. БАВ 212. За бас л сүүлийн үед бас л оффроуд машинууд донд бас нилээн яваад байгаа машин байх шиг байна. 2.0 турбо. За 212 цаад талынх нь танк 300 2.0 турбо. За тэгээ хүмүүс бас нилээн ирсэн байна. За тийш нэг 300-аад метр зайд дээр барианы хэсгийг бас байрлуулсан. За энэ хоёрын гарааг нэг харагдах тий. За танк 300 20 турбо БАВ 212 бас адилхан 20 турбо. За танк 330 илүүрхэж байна. Энэ бүр бас нэлээн зайтай зөрүүтэй явчлаа шүү. Хоёулаа л адилхан нь 2-0 турбо. За танк 300 байна. За ийшээ явна. Энэгээр хинүүс байна. За тэгээд нөгөө ивентийн нэр танк 2026. За тэгээ бүх хүмүүст бас нээлттэй. Энэгээр бас автомашинууд бас зөндөө цугларсан байна. За энд бас ерөнхий зохион байгуулагчтай нэг бас хаалынхан байна. За энэ хойгоор бас нэг гоё сошиалын од машинууд бас ирсэн байна. Манай хандгай улаан буюу Монголд одоо ганц байгаа 4Runner, порталтой 4Runner байна. За энд эртгэс бас танк 300 порталтай EPX. За сайн байцгаана уу? За сайн уу. За бүгдээрэнд нь шинэ оны мэнд сайхан шинэ хэлцгээсэн үү? За. За манай Нямкагийн порталтой 4Runner. За урд нь бас порталтой танк 300. Бүгдээрээ хажуу талдаа EPX гэсэн бас логотой гоё гоё эдүүд ирцгээжээ. За фендер энэ тэр бол бас сайхан өргөн биш үү? Өөр энэгээр юу байна? За ямар тач машинууд бол ирээл байгаа юм байна. За бас сайхан өндөр биш ба. За ингээд ийшээ машинууд ирж байна. Бас үзэгч нар бас зөндөө ирсэн байна. Энэ өвлийн баг хамгийн сүүлийн оффроуд өдөрлөг байх даа өнөөдөр чинь. Цаг агаар хэвээ аймар гоё халууцж байна. Хувцаа тайлж хаймаар л шүү дээ. За бас кофетэй бургонд чинь. За тэр дээгүүр бас танкууд. За бас онцгой байдлаас байна. Түргэн тусламжуудаас ирсэн байна. За цаг агаар бас өмнө солиотой байна өнөөдөр. За өдөрлөг нэг иймэрхүү гоё болж байна даа. За танк 700. Прадо 150 байна. Үндсэн гараанууд эхэлсэн явж байна. За танк 20 турбо, Прадо 150. За бас алдаж байна даа энэ хоёр. За танк 300 түрүүллээ. За үндсэн гараанууд эхэлсэн ёстой гоё байна даа. За Ford Raptor Generation 2 3500 Twin Turbo. За хажууд нь Stage 2 тюнингтэй 2.0 турбо. Танк 300 ба Портол тэнхтэгтэй танк 300. Саарал. За энэ хоёр үндсэн гараа эхэлсэн явах ч байна. За явсаа. За танк 300 илүүрхэж байна. За, Ford Raptor. За, бөгс хаяж байна. За, энэ гараан дээр бол танк 300 2.0 турбо stage 2 тюнингтэй түрүүллээ. За, байраа солиод үзэхэд нь хэр вэ харъя те. За, энэ хоёр бол бас гоё явж байлаа. Бас л үзээтэй. За, тэр дээрээс мэдээж гоё бууж ирнэ. Бас л янз юм байна да. За, тэгээ өнөөдөр гадаа хэвээр аймар гоё дулаахан байна. Цас хайлаад шалбааг руугаа орж ийн. За, энүүгээр бас ирж байгаа хүмүүс бүгд зогсцсон. За, эндээс бас гараануудаа хийгээд гарч ийн. За, Ford Raptor Generation 2 3.5 Twin Turbo. За, танк 300 Stage 2 тюнингтэй буюу за турбог нь томруулсан. За, 100 HP гэр хүчийг нэмсэн. За, портол бас тэнхлэгтэй. Танк 300. За, энэ хоёрын байраа солиод гарах. Гарааных нь бас юуг харъя те. Байраа солиход хэр байх нь вэ? Хэдүүл бас сонирх юм. За, нөгөө портын хувьд бол хойноо уг нь хоёр том дугуй ачсан байна. Гэтэ бас бөгс бас хөнгөдөд бөгсөө бас шидэх зүйл бол ажиглагдаад байна. За, энэ хоёрыг юутаж байраа солиод ийшээ хэн тэр дээшээ илүүрхэж явах нь харъя. За, тэгээд мэдээж оффроуд машинууд одоо хамгийн гоё үзүүштэй зүйлүүд байна. Иймэрхүү хоорондоо бас гоё нөхөрсгөөр ингээд богино зайд бас уралдаж үзэх бол хүн болгоны бас дуртай хийх дуртай зүйлсүүдийн нэг байдаг те. За, гарсан. За. За, энэ гараан дээр ер нь өстой энэ тэнцүү явж байна да энэ хоёр. За, Ford Raptor 3 м илүү. За. Байраа солиод ингэж явж гин гэдэг бас танк 300-ийн хувьд бол үнэхээр гоё байна. За, дараагийнх нь танк 300 2.0 turbo Iron Cavalry. За, цаана Subaru Forester. Forester-той үзэхэндээ. Forester-ийн мотор хэдтэй юм бол доо? Биш, наад Subaru-гийн мотор хэдтэй мотор юм бол оо? За, 2.0 турбо, танк 300 2.0 турбо яг адилхан мотортой. За, Forester. За, явсаа Forester. За, харъя харъя харъя. За, замынхаа дундаас Forester 2.0 турбо за илүүрхчлээ танк 300. За, 5 метрийн зайтай ч юм уу. За, байраа солиод явахыг хэдүүлээ харцгаая те. Бас гоё явж байна. Бидэд нөгөө зам бол ер нь бол том жижиггүй автомашинд зориулсан ямар ч гүвээ нөгөө нэг овон том байхгүй аюу гой замтай болохоор ер нь бүх машинууд хоорондоо бас тестлээд уралдаж байна. За, эднийг хэдүүлээ байраа солиод гарахыг хэдүүлээ харъя те. За, тэгээд энэгээр ингээ баахан хүмүүс цуглацгаасан. Гоё байна. Энэ зам дээр ялсан хүмүүс нь дахиад дараагийн зам байгаа шүү манайхаа. За, тэгээд нэг аймар гоё бас гоё зам байгаад ийшээ ингээд 30 40 машинуудыг энэ хунгар руу бүгдийг нь оруулж зоож бүгдийн шаварт цасан цуухыг бас хармаар л тий. Бас тэгвэл бас гоё ч юм уу. За, хэдүүлээ саяны байр солиод гарах гарааг нь харъя. За, энэ дээр хэрэв Subaru илүүрхэх юм бол ер нь Subaru энэ гараан дээр ялагч болно гэсэн үг. За, Forester 2.0 турбо мэдээж дөрвөн дугуй хөтлөгч байгаа. За, танк 300 бас 4 H-тэй 2.0 турбо. За, энэ бол Top 2-ын Iron Cavalry гэдэг тоногтой бас янзын 300 байна. За, Forester дөрвөн дугуй 2.0 турбо. За, явсаа. За, харъя. За, 2.0 турбо Forester. За, замын дундаасаа ер нь түрүүлчлээ дээ. За, Forester илэрхчлээ. За, Forester түрүүлсэн байна. За, мундаг байна. Энэ Forester-ын жолооч бол бас сайн явж байна. Хэдүүлээ бас нэг хальт таарай тий. Бас гоё байна. За, дараагийнх нь юу байна энд? За, 4Runner. За, 4Runner байна. За, хэдүүлээ энэ юу ямар машинтай гарах нь харъя тий. Хөдөлгүүрийг нас асуучих. Хөдөлгүүрийнх нь HP-г асуучих. За, сайн байна уу? Хэд мотортой билээ? За, 4000 турбо байхгүй тий. За, 4000 CCC 4Runner. За, энэтэй манайхаас эсвэл зохион байгуулж байгаа газраас ямар хошой гарах нь хэдүүлээ харчих. За, дууны хувьд бол бас л гоё л хийтэй дуу байна даа. За, уншиж чадахгүй нэ. За, ямар ч тач 285 70 17 тоо. За, хээний хувьд нэг иймэрхүү хээтэй. 4Runner. За, шар танк 300 20 турбо. За, дугуйны хээ бол мэдээж Maxxis байсан 35 инчтэй. За, тэгээ байраа солиод хоёр удаа гарахаар байна. За, энэ хоёрыг хэдүүлээ гаргаад гарааг нь хэдүүлээ чеклж те. Хэр хол зайд гоё явах нь вэ? За, явсан. За, танк 300 илүүрхэж байна одоогийн байдлаар. За, замын талаас харъя. 4000 cc 4Runner. За, яг 50 50% төө явж байна. За, ер нь тэнцүү явж байна, тэнцүү явж байна. За, 4Runner жоохон түрүүчлээ, нэг ганц метрийн зөрүүтэй урд. Яг л ан маань алдчихж байна. 4000 cc мотортой 4Runner 2.0 турбо танк 300 шар Пикачу гэж нэрлэдэг байгаа танк 300. За, танк 300 2.0 турбо. За, 4000 cc 4Runner-та дахиад гарах чинь да. За, ялгаагүй бас энэ Бодонгоос борлуулагдсан. За, Бодон авторейдын ганц нүүр царай болдог. Маш гоё. За, дугуйны хувьд бол 35 инчийн Maxxis байна те. За, шавар цаасны бас л мангас дугуй даа. За, цаад талд 4000 cc 4Runner. За, явсан. За, энэ дээр за 300 илүүрхэж байна одоогийн байдлаар. За, замынх нь байдлыг харъя. За, замын талдаа орсон танк 300 урд явж байна. За, танк 300 урдаа явсан чигээрээ. За, барианд орлоо. За, ер нь бараг л ойролцоо орчих уу да. За, тэгээд энэ хоёрыг мэдээж цагаар нь бүртгээд явчихна. За, дараагийн гараа. Вранглер байна. Зан Hybrid танк 300 2.0 турбо. За, мэдээж Wrangler-ийн хувьд бол 2.0 турбо байгаа. За, энэ хоёрын гарааг харъя те. За, нэг нь 35 инчтэй том дугуйтай. Энэ арай жижиг дугуй байна. 33 моруу юм уу да. За, hybrid танк 300 2.0 турбо. За, цаад талд нь Jeep Wrangler 2.0 турбо. За, энэ хоёрын гарааг хэдүүлээ харъя. За, Wrangler-ыг түрүүлээд гаргасан. Танк 300 2.0 турбо албаар. Өө аймар. За, яг замын голоосоо эхлээд танк 300 2.0 турбо барьж байна. За, гараан дээрээ за танк 300 бүр хамаагүй илүүрхээ түрүүлчлээ. За, бүр албаар явж явж гээд явуулж байгаа түрүүлээ ажиллаа да. Бас ийм байж болдгоо. Арай л Энэ саяных чинь хибрид юм уу? Мөн шүү дээ, hybrid 2.0 турбо. Одоо энэ чинь бол ер нь дээшээ V6 V8 үттэй л үзэлцэнэ гэдэг байгаа шүү дээ. Тэрнээс яг үеийнхэн дундаа бол одоо бараг урд нь гарах одоо машин бол байхгүй тий. Яг асфальтын тэр дээр суугаа явхад бол яг нэг жижиг спорт машин суучихсан юм шиг л аймар. За, бас л гоё явж байна да. За, хос зүрхтэй араатан гэж нэрлээд байгаа. Бас л танк 2.0 турбо. За, одоо сая одоо бүр арай л аймар гарчлаа да. Албаар Wrangler-ыг түрүүлж явуулж байгаад. Тэгээ араас нь гараад замын голоос барьчлаа. Албаар та хоёрыг одоо түрүүлж гаргаад ах шиг байна шүү дээ. За, түрүүлээд явж явж. 1 2 3. За, яг зэрэг гарсан. Одоо бол ерөөсөө хайр байхгүй гэж шүү дээ, тий. За мэдээж замын талд хүрэхээс өмнө аль үжи танк 320 турбо илүүрхэд гараа явчлаа. За, Wrangler хойно явж байна. За, энэ хоёрын бараг зөрөө 60 70 метрийн зөрөөтэй танк 320 турбо түрүүл орчлоо. За бас янзын явж байна. Зэрэг гарвал нэг иймэрхүү тасрахаар байна. Түрүүлж гарвал замын голоосоо барихаар байна. Бас л. За, тэгээ сүүлийн үеийн энэ танк 300-нууд бол айхтар болсон билээ. Тэгээ ялангуяа 2.0 турбо бензин хөдөлгүүртэйгээс дараагийн нэг хоёр шат ахисан загвар буюу High 4T танк 320 турбо. Тэгээ чи 35 инчийн бас мангар том дугуйтай байгаа. Тэгээд ямар ч машинд нөгөө дугуйндаа түүртэхгүйгээр ингээд те. Бас аймар гоё смут явдалтай байна да. Гарсан. За, ерөнхийдөө гараанаас танк 700 plug-in hybrid тэргүүлээд эхэлсэн байна. За, 3.0 twin turbo-той танк 500 бас урагшаа гараад ирж байгаа. За, танк 700, танк 502. За, танк 500 түрүүлчлээ. Хоёулаа адилхан 3.0 twin turbo plug-in hybrid. Танк 700 plug-in. Энгийн бензин 500-аас бол илүү хүчтэй байдаг. Одоо замаа солиод бас аль аль талаараа үзэж явах шиг байна. За, бас гадаа аймар дулаахан болохоор аймар гоё нөгөө. За, энд бас нэг гоё машин гарах гэж байна. SUV ангиллын 2.0 турбо дөрвөн дугуй хөдлөгчтэй Volkswagen-ы Талаагон 7 хүний суудалтай. За, мэдээж энэ бас үзэлцэн л гэж байна. За, дугуй бол бас гоё нөө. Бас мотор жижигдэхгүй эдэртээ бол алдсан. 200 кг байдаг. За, танк 500 загвар бол 3 тонн, ерөнхийдөө 200 кг-ын зөрүүтэй байгаа. За, байраа сольсон нөгөө хоёр. Танк 500, танк 700, хоёулаа 3.0 twin турбо. За, явсаа. Чи энэ талдаа гараа. 500 дан бензин 3000. За, харъя. За, замынхаа талд яг хоёулаа адилхан явж байна. За, эндээс зөрөө гарах нь. За, хаста зэрэг явж байна даа. За, танк 700 жоохон орчлоо. Танк 500 жоохон бүкс хаялаа. Тэр яг гараа бариана. Урд хүмүүс бол ар араасаа ороод явчихаарай. За, 2.0 турбо Volkswagen-ы Талаагон. За, танк 300 2.0 турбо Volkswagen-ы Талаагон 7 хүний суудалтай 2.0 турбо гээд. Энэ хоёр машины гараа хэдүүлээ харъя те. За, бас яг дугуйны хэний хувьд бол гоё нөө энэ. Бас л үзээ гарахаар л харагдаж байна. Мэдээж өндөр нам оффроуд зорилт тэрэ жоохон өөр гарах байх. Тэрнээс моторын хөдөлгүүр бол яг адилхан. Загвартай танк 300 загвар уралдахаар бэлдсэн байна. За, эхний гараа. За, явсан. За, Volkswagen Talaagon. За, жоохон хойно явж байна. За, танк 300 2.0 турбо мэдээж түрүүлчлээ. Загвар бол ерөнхийдөө илүүрхлээ. За. За, сонирхсон хүрэлцэн ирсэн хүмүүс маань уралдааныхаа дараагийн гараан дээр бэлдээд явж болно. За, одоо За, дараа нь танк 500. Танк 300 болон Volkswagen загвар явах гэж байна. За, мөн танк 300 500 загваруудыг сонирхож байгаа хүмүүс маань манай Great Wall Motor Mongolia-гийн showroom-ээр ирээд сток тоноггүй загваруудаас тест драйв хийж үзэх боломжтой шүү. За, саяны танк 300 2.0 турбо, Volkswagen-ы Talaagon 2.0 турбо. За, байраа солиод гарах чинь. За, байраа сольсон. За, 300 гараа авчлоо. За, Талаагон бол бас хий эргээд байна. За, танк 300 түрүүлчлээ. За, ерөнхийдөө илт давуу байдлаар сарл танк 300 тэргүүлсэн харагдаж байна. За, одоо маш гоё хоёр гараа гарах чинь. Танк 330 V6 Twin Turbo. За, танк 500 3.0 Twin Turbo ялгаагүй. За, plug-in hybrid, за Eco Hybrid бас boostтэй. За, танк 330 V6 Монгол ганц байгаа Twin Turbo. За, танк 500 3.0 Twin Turbo plug-in hybrid. Шууд машинтайгаа ивентийг сонирхохоор ирсэн хүмүүс бол шууд очиод уралдааны За, явсан. За, харъя. За, яг тэнцвэрхэн явж байна. За, замынхаа байрлал дээр, за, гол хэсэгтээ яг адилхан явж байна. За, баруун талаараа танк 500 жоохон түрүүлж байна. За, танк 500 нэг метрийн хамар урд орчлоо. 500 болон танк 330 загварууд уралдсан байна. За, байраа солиод бас үзэх байхаа тий. Эхний гараа маш амжилттай болж дууслаа. За, өнөөдрийн оффроуд өдөрлөг нааш Хятадын бас аймар алдартай Кемени 2.5 2 инч 1.5 та дандаа оффроуд айгуу амортизатортой өвлдрүүлсэн шүү дээ. Нааш дороо иж нэг 3 4 5 жил явчихноо толгой өвдөхгүй. За, ингээд машинууд өстө явж явцаараа ирсэн. Хөө. За, нааш гай цаагуур л явж байгаа хах та. За, манай Чинзоо бро. За, юу байна? Сайхан шинэлсэн үү? Сайхан шинэлсэн. Сайхан. Энэгээр юу байна? За, энэгээр ивенттэй холбоотой бас гоё гоё. За, манай Cattle Fleet-ийн маань бас кампер. Гэсэн гоё байна. Impreza VR гэсэн. За, WRX бас нэг гоё ид ирсэн тэнд. Явж штэ, дөрвөн дугуй юм байна. Бас. За, энэ бас нэг гоё Subaru. WRX. За, 4404 UKK улсын дугаарт бас гоё явж байна нөө. За, hybrid танк 300 2.0 турбо бас л янзын явж байна. За, энд бас нэг гоё Subaru байна. За, энэ бас ирж нэгс дээшээ бас гарч үзэж байна. Энэ мотор нь. За, сайн байна уу? Мотор нь хэдтэй мотортой вэ? 2400. 2400 турбо STI 4 дугуй те? За, бас сайн нэг дээшээ гарч үзсэн ямар байна? Шарууд явахгүй. Шарууд явахгүй. <laughs> Шарууд бас явахгүй хөө. За, бас гоё ид ирсэн энд. Ивентэд бас хүрэлцэн ирээд үзэж байна. За, тэгээ энэгээр бас гоё гоё машинууд зөндөө байна уу? За, хүмүүсийн бас нэлээ бас үзэхийг хүсэж байгаа, үзээд тестлээд байгаа бас 300 энэ байна. Hybrid high 4T. Солиотой. За, тэгээд энэгээр бас нэг иймэрхүү байна. Өдөрлөгүүд бас янз юм болж байна. Гадаа аймар гоё дулаахан байна. За, энд нэг гоё гараа болох чинь энийг бичнэ. Субаро. За, байж байгаа би тэнд байраа авах юм. Тэгжээд гаргаж яв. Нэг гоё бичлэг хийгээд нэг аймар хоёр гоё Субаро юутай гарах гээд шүү. Танк 300 та. За, яаж гараа. За, 2.0 турбо hybrid 2.4 турбо Субаро. За, бас л явж гин да нэрээ. За, бас ан ман үлдсэн шүү. За, Субаро түрүүллээ. За, байрыг нь солиод харъя те. Айгуу гоё юм. За, байраа сольсон. Танк 300 2.0 турбо Subaru WRX 2.4 турбо. За, хийргээ шараад явдггүй дээ. За, 300 мэдээж түрүүлээд хол тасархаа явчлоо. За, WRX маань за яалчгүй хий эргээд байна. За, ойлгомжтой байна. За, нэг зогсоолд машин байрлал нэг жах шиг байна. За, ямар машин? За, энэ Хавал HS. Энийг зогсоолд байрлал. Танилцаад байж байгаа. Хажууд нь манай зааварлагч сууна. Тэгээд хэрвээ хоёр жолооч За, тэнд өстө хүүхдүүд өстө гоё байна да..